Амралтын өдрийн мен төрөө үзэгчдээ энэ цагийн дүрийн энэ удаагийнхаа дугаард бид улсын драмын Эрдэмтэн театрын жүжигчин Майдар Аравжааг урьж оролцуулсан ба тэр танд оройн мен төрөө. Оройн мен. Тэгэхээр тоглоомчид гэж жүжиг 4 сарын 20-наас эхэлж бас үзэгчдийн одоо хүртэл болж байна. Тэгэхээр энэ жүжиг бол одоо бас нэгэн ийм одоо театрын одоо юу гэх юм тайзны бас нэг шинэ одоо дүр төрхийг гаргаж ирж байна л та. Шилдгийн шилдэг тоглоомчид хүртэл хожигдож байсан түүхтэй гэсэн ийм одоо бас юу харлаа л та би. Тэгэхээр жүжигний талаар яриач та шуухны үгэж одоо энэ дүрд тоглож байгаа дүрийнхээ талаар яриага эхлэх үү. Аа за тийм. Жүжигний талаар гэх юм бол Клайв Сэлвич Гогл гэж энэ зохиолчийн сайхан сонгодог бүтээлүүдэг үе үед театр ирнэ. Урын санда тавьж ирсэн байцаагт төшмөл амгүй албад гэдэг. Тэрний дараагийн үргэлжлэл болж одоо манай саяхан дидс төгсч ирсэн шинэхэн найруулагч Яндуш Арвах маань тоглоомч төжиг энэ гэдэг зохиолыг сонгож аваад ажилласан. Энэ дээр миний бие орж ажилласандаа маш сэтгэл өндөр байгаа. Тэгээд Гогл гэдэг энэ агуу мундаг зохиолч бас нэг онцлог нь юу гэхээр дүрийнхээ нэрийг өгөхдөө маш их ач холбогдол өгдөг. Тэр дүрийн ямар нэгэн илэрхийлэмж тэр нэрэн дотор бас нуугдж байдаг. Шуахны гэдэг нь болохоор одоо шүг суутгатай л үг л дээ. Тэгэхээр тиймэрхүү дүр байгаа. Тэр дүр дээр л аль болох тэр Гогл гэдэг хүн яагаад шүг гэдэг нэр өгвөө? Тэр талаас нь илүү жоохон ажиллах гэж хичээлээ. Харин хичээсээ заавар задаж авч явлаа. Тэр дүрдээ ер нь хэр удаан бэлдсэн бэ? Одоо нөө жүжигчи дүр хүлээж аваад нэг ингэж өөрөөхөр гаргадаг шүү дээ. Тэгээ одоо хэрвээ урд нь тавигдчихсэн жүжиг бол өмнө тавигдчихсэн одоо юу гэдэг жүжигчнээс арай өөр одоо юу гаргаж ирэхийг одоо зорддог гэх юм уу таны хувьд одоо тийм ер нь бол бас жүжигчний мэрэгжлийн хамгийн гол онцлогч нь ерөөсөөл судалгаан дээр үндэслээд дахин тавтагдчихгүй дүрүүдийг одоо хийх гаргах гэдэг юм тийм тэр үүдийг мэдээж бас сонгодог зохиолууд ингээ олон тавигдсан сонгодог зохиолууд бол урд нь одоо жишээ нь гамлт байдаг ч юм уу эсвэл отело байдаг ч юм уу тийм цонгодог дөрүүдийг урд нь хийсэн хүмүүсийн тэр тавьцсан босхийг давж хийнэ гэдэг бол мэдээж хэцүү л дээ. Гоглын энэ саяны тоглоомчд төр бол яг хаа манай тарцсангу урд нь тийм кейс байгаагүй учраас би хамгийн одоо энэ дүрдийн хамгийн анхдагч болж ажиллаж байгаадаа бас баяртай байгаа. Тэгэхээр тэрэн дээр боломжоор л өөрийнхөө л хичээж ажилласан. Таны хувьд нөгөө тамгуу төр бас ингээд оролцсожсэн Ромео Шулетагийн Тибалтын дагуулч гэдэг юм ингээд явжсэн тий. Ерөнхийдөө нөгөө жүжигүүдийн талаар өмнөх одоо дөрүүдийн талаар ярьж өгөөч. Улсын драмын Эрдэмтэн театрыг босго их өндөр гэж бас ярьдаг тий. Тий, ер нь бол манай Монголд байгаа мэрэгжлийн уулын ууган байгууллагуудын хамгийн том одоо чинь театрын байгууллага дотор хамгийн том гэж байна шүү дээ. Энд ер нь жилд хэдэн зуугаад оюутнууд жүжигчнэр төгсдөг. 2 жилд нэг удаа театр, магадгүй 2 жилд нэг удаа, магадгүй 3 жилд ч юм уу нэг удаа эсэлт авч залуу уран бүтээлчдийг авч ажилуулдаг, туршилтжуулдаг, дадлагжуулдаг. Тийшээ орохын тулд маш олон залуу уран бүтээлчд өрсөлдөж байдаг. Тэгвэл тэр ер нь хэмжээгээр энэ байгууллагын бас чанар босгох нь мэдээж өндөр. Орж ирсэн цагаас ахуулаад гэх юм бол яг өрсөлдөж байгаад байх та хамгийн анх орж ирээд яг төр нөхөлтүүдд бол ингээд явж исэн л та. Гэхдээ хамгийн анх орж ирээд ажилласан дүр нөх юм бол Харим Визийн балт орж байгаа Харим Виз гэдэг жүжигийн одоо шинжилж тавьсан. Тэрийг нь болохоор бас гиз төсөж ирсэн Мөнгөн Нарангуй Батуулд гэж найруулагч хурж ирээд бид нар дээр шинжилж тавиад манай студи ингээд одоо студи ингээд явдаг байхгүй юу? Дадлагч 2 жил. Студи ингээд уран бүтээлчдээр тулгуурлаад тавьж исэн. Тэн дээр Харим Виз дээр хамгийн их ажиллаж анх ажиллаж исэн байна. Тэрэн дээр болохоор Цингэл гээд үртээр ажиллаж байсан. Тэгээ дараа нь Чингүн, Алхагийн Чингүн гээд найруулагч ахыхаа надтай үлдээч гээд жүжигэн дээр жүжигчин тод гэрэл ахын дүр нөхөлтөн дээр орж ирж байсан байна. Тиймэрхүү дүрүүд байна да. Урд нь хийсэн хүнийхээ юмыг давтаа дуурайгаад ах нь бас тийм нийцэхгүй шүү дээ. Тэгэхээр аль болох өөрийнхөө л тэр найруулагчийн шийдэл болон урд нь тоглож байсан тэр партнеруудынхаа өгөө аваа яг мэдцээнд дунд нь өөрийнхөө боломж төлөвлөөр л гарах гэсэн үг. Тэний одоо ингэ байгаа дүр төрх энэ жүжигийн хаяамд зориулсан нь ерөнхийдөө л юм одоо Энэ ерөнхий байгаа мал энэ дээ. Тэгэхээр нөө найруулагчийн дүр сонголтонд бас их нөлөлдөг ба одоо өөрөч ингэ харахаар нэг юм түүхийн талтай уран бүтээлүүдэд төлхөө тоглох юм шиг эсвэл нөө сөрөгдөх талын дүр лөө их тоглох юм шиг надад тийм мэдрэмж төрөд юм л да. Тийм, ер нь бол хүмүүс наваг ингээ хараад үгүнхээрээ жоохон
юу гэдэг нь гадаа байдлаар ч юм уу тэгж дүүнэт их шүү. Гэтэ дотоод шал өөр юм бид шүү. Мөн айгүй эрэг гой дүр нөрөм юм. Ерөөд нь нөө нэг хүмүүс театрыг зорих нь ихссэн тий. А тэгэд театр үзэж байгаа шалтгаан бас одоо нөө найруулагч шийдэл биш. Энэ зохиолын сонголтоос их нөлөөлж байгаа. Тухайлбал Анна Каренина дээр нэг хэсэг нэлээ ингээл ингэсэн тамгуу төрчих гэдэг юм уу тийм ингээд. Тэгэхээр дүрийн бишээ юуны зохиолын сонголт бас их нөлөөлөд байгаа шүү. Тийм. Зохиолын сонголт мэдээж ямар зохиол сонгож аваад мэдээж бүх юм дээр түүхий хэд нь хамгийн чухал шүү дээ. Түүхий ямар түүхий хэд арснаас хамаарал тэр бэлэн бүтээгдэхүүн ямар болох уу гэдэг нь мэдээж ойлгомжтой болдог. На энэ зохиол бол үнэхээр гайхамшигтай Оросын хамгийн том сонгодог төлөвлөлүүдийн нэг агуу мунд хүний зохиол. Энэ түүхийд гайхамшигтай сайн байх нь ойлгомжтой. Бид нэр тэрийг сайн бэлтгэл сургуулийн үндсэн дээр ч юм уу сайн судалгааны үндсэн дээр гаргаж ирж сайн уран бүтээл болох уу? Аль эсвэл хайн хандах уу гэдэг чинь уран бүтээлчдийн болон багийн ажил байж байгаа юм байна. Тэгэхээр шинэхэн төгсөж ирсэн одоо юм шиг арга ах юм аа хувьд их юм бол хамт ажиллахад их тийм хөшөлтэй тулгууртай. Би бол маш их юм сурж ажилласан. Би өөрөө бас нэг юм найруулагч тал дээр жоохон орхотоо учраас тэр хүний яаж ажиллаж байгаа тэр сурж ирсэн тентхийн дүрм нь юу юм ч гэдэмүү те тэр тал дээр илүү их ахын ажиллагааг их илүү харлаа л да. Тэгээд яг аргагүй л цанаасаа тавиад өгсөн дүрм, журм, найруулга зүг онцлог гэж юм ингээд байж байгаа учраас тэрэн дээрээ тулгуурлаад л жүжигч дээр ингээд тийм өгөөд ингээд маш үр бүтээлтэйгээр богинохон хугацаанд жүжиг ер нь бол гарсан. Тэс найруулга гэдээ хэлчих. Та өөрөө бас нөө гэгэм уусаас найруулга, шилэг найруулагчийн шагнал авч ирсэн шүү дээ. Тэгэхэр чинь ерөнхийдөө бас нэг тийм тэр талын одоо юу байгаад байна гэсэн үг шүү. Тэр рүүгээр ажиллах одоо юу байдг болов сонирхол. А тийм тэрүүгээр ажиллах сонирхол гэхээсээ илүү тэрэнд илүү хоббитой хорхотой гэсэн үг. Яг ч юм нэг л тийшээ ингээд сонирхол илүү татаад байдаг. А тэгээд эсвэл ингээд багтаа бид нэг боломж гараад улсын уралдаан, хоёр өнөө жүжигчийн улсын уралдаан гэж болоод тийшээ ороод а тэр маань цаашаага улбалаад юуро мусар үнэр дэвших боломжтой болоод нэр дэвшсэн. Тэгээд бидрийн хөлс хүч хөдөлмөрийг үнэлээд яг тухайн орсон 3-8-аас 3-ланд нь мусаа авсан. Тэнд бол маш их урам авсан. А гэхдээ найруулагч гэдэг мэргэжил бол зүгээр явж агаад нэг зохиол барьж аваад тэгээд хэдэн хүмүүстэй сууж агаад хийждэг тийм мэргэжил бол биш гэдгийг би бол хангалттай ойлгосон учраас тэрийг бол хангалттай сурж боловсрж мэдчихэж хийх ажил. Тэгэхээр тэр бол надад илүү их цаг хугацаа гараад их хэцэг гэд ярилцлагандаа дуртасан байсан шүү дээ. Но я сандрат яг нөө багш нартай ч илүү баярлаа гэж хэлж чадаагүй гээд өөрөө чи яг нэг театрын урлаг руу одоо татаж оруулж ирсэн хүн гэх юм одоо хин юм бэ багш? Аа мэдээж хамгийн ихэд энэ театрын урлагт орлуулсан зүйл бол миний өссөн орчин байж байгаа шүү дээ. Манай аав ээж тэр ихтэй ингээд урлагийн хүмүүсүүдийг тэрнээс ахуулаад театр л мэдээ сэтлээ авцсан. Аа тэгээд манай ээж өөрөө чи ингээд хэрвээ багасаал жүжигчин болно гэж боддог байсан. Тэгээд чи жүжигчин болё гэж боддгийн бол хөгжмийн боловсролтой байвал чам илүү дөхөн баха. Чи энэ 10 жилийн сүүлийн 2 ангийг хөгжмийн боловсролтой сургуулсан яасан юм бэ? Тэгээд орсон. Тэгээд хөгжмөдөө дурлсан. Яваад хөгжмөрөө төгссөн. Тэгээд гинт зорилгоосоо хазаацсан явж байгаагаа ойлгоод буцаад ер нь бол үеихнийгээ бодвол жоохон өгшөө аюутай. Үеихнээсээ нэг 6 мурга гаргах юм тийм. Өгшөө аюутан сүулт орсон. Аа ингээд 14 онд сүулт ороход намайг үлгэдэж авсан хүн бол Монгол Улсын Урлагийн гавьд төгтөлтөн Баатарын хатхан бат гэж. Тэр хүний удирдлагын дор энэ театрын бүр гүнрүүн гэж намайг авчирсан хүн бол ерөөсөө л тэр хүн. Тэр хүний удирдлагын дор ороод сураад авахуулаад явсан манай багш өөрөө театрт удирдлагын хэлцэн дарга дээр ч ажиллаж байсан, жүжигчин дээр ч ажиллаж байсан. Тийм учраас театрт өөрөө маш их хайртай. Театрын бас нэг эдис нь болсон үнэлт. Тэгээд бүх ангийнхныгаа нэгдүгээр курсээс нь авахуулаад театрын олон хэсэгт явуулж гисэн. Тэгээд олон хэсэгт яваад энэ цаг уран бүтээчдийг хараад ингээд энэ театрын уур амьсгалыг мэдрээд эндээс хашаач гарч чадгааг болчихж байгаа юм л да. Гол зорилго маань болчихж байгаа. Ер нь театрын урлагч их амттай тайз бол бүр ингээд яалтчгүй үзэгчтэй шууд харилцдаг хариутай. Дүүбэлт нисэн ойлголт байхгүй шүү дээ. Тэгэхээр ер нь их хариуцлагатай. За тэгээд тийм л ажил санагдаад байдаг л да. Тийм ерөөсөө бэлтгэл сургалтын үед л бүх юм хийж аавна. Алдах олох юм аа. Бэлтгэл сургалтын үед тэрийг мэдээд тооцоолоод бүх юм хийгээд авсан бол за нэгэнтэй жүжигнийгээд явсан бол зэрэгтэл орж ирж байгаа тохиолдолд бид алдах хэрэг байхгүй. Тэгээд хамгийн гол нь зэрэгтэлтэй үүсэж байгаа амьд харилцаа. Яг
зэрэгтэл жүжигчин хоёр нэг агаар амжиллаад нэг газар. Тэгээд бид нэг мессежийг тийш ингэж нисэх гэж оролдож байгаа. Тэд нар маань авах гэж оролдож байгаа гэсэн юм. Харилцан үйлчлэл. Тэрэл театрын хамгийн гол юм. Ер нь одоо миний анзарч байгаа юу гэвэл сүүлийн үед хүмүүс их театр руу хошуурдаг болчих чинь тий. Ер нь нэг одоо нэг арай нэг өөр мэдрэмж авъя. Одоо яа гэдэг ингээд театр ер нь их дүүрэн байдаг харагддаг боллоо. Тэгээд ерөнхийдөө театр өөрөө бас драмын театр бас ингээд завсраггүй ингээд гоё гоё жүжгүүд ингээд тавиад эхэлж байна л да. Ер нь нөгөө үзэгчний боловсрал гэж нэг юм байдаг шүү дээ. Тэрийг та юу гэж дүн чинь. Тэг энэ дэр бол би яг өөрөө миний хувийн бодлол тоо. Юу юм блэ? Багаас нь ингээд сурах хэрэгтэй юм лээ. Ер нь бол одоо манай Монголч хүүхдийн театрыг одоо энэ хажууд байж байгаа. Хүүхд залуудын театр гэж байсан, байхгүй болсон. Ер нь үзэгч анханасаа хүүхдийн театрыг үзэж хагаад дараа нь хүүхд залуудынхаа театрыг үзээд хөнгөөлбөр жүжигтэй гэсэн үг шүү дээ. Тэгээд дараа нь энэ академик театр руу орж ирэх хэрэгтэй. Үзэгчдийн шатлал нь бол манай төр шатлал нэг хэсэг хугацаанд алдагдсан байсан. Гэхдээ одоо сүүлийн үед гэх юм бол яг сошиалор ч юм уу янз бүрийн сувгууд гараад ирж байгаа болохоор өөрөөсөө хүүхдүүд мань багасаа боловсруулаад боловсруулж ирж байгаа болохоор тэр алдагдсан он цаг одоо бол арай гайгүй болж байгаа юм болов уу гэж бодсон. Ер нь өнөө ингээл яг цахим орчин нэг шүүмж яваад байдаг шүү дээ. Чи кино театрт орж ирээгүй театрт орж ирчихэл чипс дуургалах юм да. Задлаад ч юм уу тэнд чи яг ингээл амьд мэдрэмж яваад байгаа шүү дээ. Айгуу том мэдрэмж тэндээс жүжигшэд хамаг байдлаараа юм өгөхгүй л энэ тий тэр чи одоо нэг микрофон чгүй ингээл дуун хүртэл ингээл арийн хүнд сонсогдох хэвээр байтал манай үзэгчд нэг тийм тутагтай ажиглагдаад байдаг. Ер нь бол ихтэй хайрцангуу гайгүй шоу драмын театр төр бол яг хуу зүгээр нөгөө нэг соёлын төв өргөө ч юм уу одоо уран бүтээлчд нэгтэй явдаг газруудад бол тийм их юм ажиглагддتيй. Гэхдээ драмын театр төр бол ер нь хайрцан үзэгчд нь өөртөө бие биедээ шаардлага тавиад авчдаг болохоор хайрцангуу гайгүй. Уг нь бол хамаг гой хופцаа өмсөл хамаг гой мэдрэмжийг авч явах гэж ирэх хэвээр газар шүү дээ тий. Арай өөр өдөр тутмын амьдралаасаа арай өөр нөх юм аяг руу орж ирээд нэг жоохон амсгийгээд өөртөө нэг дүнэлт хийчихэд гарах л тийм л орон зайтай байна. Харин тий. Аха. Таны дараагийн уран бүтээл юу авах бол ерөнхийдөө нөө юуны театр тоглож байгаа жүжигчдэг хараад хад дэлгэцийн урлаг руу ч юм ингээл хөргөөл ингээл яваал байдаг л та аль аль нь л тоглоод харагддаг. Таны хувьд бас дэлгэцийн урлагт ийм хүч үзэгч юм уу тийм санал одоо ирж байгаа тийм тохиолдол байгаа болов уу? За ер нь бол саналуд ирдэг. Гэхдээ дэлгэц рүү орох тийм цаг хугацаа болон тийм зав зайн байсангүй. Гэхдээ би ч бас дэлгэцийн урлаг руу орохын тулд тэр талаар бас нэг жоохон мэдлэгтэй болж байгаа. Энд бас нэг жүжигчнийхээ уран чадвар тал дээр туршлага хуримтлуулчаад орвол илүү дээр юм болов уу тий? Тэгэж энд хангалттай завгүй шүү дээ. Энд хангалттай жаргалтай байна уу гэсэн. Тийм болохоор шаардлагатай гэх юм бол яг орж болно л доо. Тэсээ хилчлэл дэ хангалттай жаргалтай байна гэдэг нөө жүжигчдийн уран бүтээлчдийн ер нь одоо нуулгүй л хэлхий цалиулсан нэг жоохон баг гэл ингээл явдаг штэ нийгэмд тийм ойлголт өгдөг. Энд бол зайшгүй яалтчгүй тийм зүрх сэтгэлтэй өөрө туртай хүмүүс л ингээл үлдэхгүй л бол мэдээж яг нөө цалин мөнгний төлөө энд бол тийм хүмүүс ажилтай гэж би бодоод байдаг л да. Тийм штэ. Ерөөсөө театрын төрийн үйлчлэгээ л байгуулж штэ. Тэгээд төрийн төсвийн цалин дараа цалин чинь. Энд тэгтээ хамгийн гол юм биднэрт нэг уран бүтээлийн ард гарчих юм бол тийш их анхаарал өгөөд ажиллах юм бол цаг нар бас хэцүү те. Тэр нь юу гэдэг чинь байгууллагаас болоод байгаа юм шиг уран бүтээлчд өөрсдөө тийшээ шаналж орох те. Уран бүтээлчд бүгд тараа явсны дараа нэг уран бүтээлч өөртөө ажиллах ч юм уу тиймэрхүү юмнууд байдаг учраас тэрэн дээр бол яг бай бид нар гол нь энд дуртай байхгүй хайртай байхгүй. Тэг энд чинь нэг юм байгаа цанаасаа л нэг өнөр нь танаасаа ингээд олон жил өвлөгдөд ирчих нэг төр байгаа байдал юм. Тэр нь л тийм тэр нь л бид энд байлгаж байгаа. Яг энд тайртай, дуртай хүмүүс дандаа ажиллаж байгаа. Тэрнээс биш мөнгө хардаг ч юм уу тий. Ашиг хонжоо хайдаг хүн бол миний бодлоор энэ театр дотор гэж байхгүй байгаа. Дандаа л ажлын төлөө. Тэр мөнгө төрөг олох. Тэр нь бол хоёр дахь асуудал болчиход шүү дээ. Эхлээд эндээсээ аз жаргалаа мэдрээд дараа нь амжилт авч явах мөнгө төргөө магадгүй бүтээ бид нар бол ер нь гадуур орлогороо шийдэж байна. Театрынхаа залангаар бол мэдээж бүх юм тангалт өрлцөхгүй шүү дээ. Гэр бүлийнхэн хүн яаж хүлээж авдаг юм бэ? Манай сая хэллээ шүү дээ. Аюу цаг завгүй байдаг гэх юм. Тийм. Мэдээж энэ дэл бүх залуу уран бүтээч тулгарч байгаа асуудлууд энэ мөн. Гэтэ энийг ингээд үе шаттайгаар ингээд даваал цаашаа явдаг. Гэтэ бидний нэг
мөнгө үед ингээд байлгаад байж бас болохгүй юм шиг санагдаж байгаа юм л да. Яг хөө цаг хугацааны ихээр энэ асуудал шийдэгдэх байлгүй. Гэхдээ бидний нэг зорилго нь театрын төлөө энэ хамт олонны уур амьсгалын төлөө ингээд хамтдаа ингээд явж байгаа юм чинь. Бид нар бол нэг амир ар гэрийнхээ эмийг татцлуу чирж орж ирээд байгаа хэрэг үүсдэг. Аха. Гэтэл ерөнхийдөө гэр бүлийнхэн хүн телевизийн хүн гэдээ бас тэгжсэн тий. А телевиз бүжигч. А бүжигч юм аа. Тэгэхээр ерөнхийдөө урлагтай ойлгох. Тий, ойрхон болохоор хэлбэр. Одоо юу гэдэг санхүү манхүүгийн талын хүн байвал ингээд урлагийнхэн чинь алгуулчдаг шүү дээ. Гэртээ тогтохгүй. Тэрийг ойлгоход хэцүү. Гэхдээ ядчил юу шүү дээ. Ядчил бүх тэмдэглэлд баяр өдрүүдээр байхгүй. Байхгүй тий. Биш ажиллаж яж хэвчээ. Шинэ жил болж хахад л байдгүй тий. Тэгээд л наад зах нь л юм шиг. Яг ингээл харахаар яалтчгүй нэг тийм юм түүхийн дүрлэл харагдаад байгаа. Одоо ерөнхийдөө монголчууд кино урлаг гэдэг нэг тийм буцаад нэг юм юу гэдэг түүхэ ухаж гэх юм уу ингэж гаргаж ирж байна. Одоо сая ингээл монголч гэдэг мөн кино дээр гараалаа л та. Тэгэхээр таны дүр төрх бол яалтчгүй нэг тийм баатрын ч юм уу түүхтэл тохирох юу харагдаад байгаа юм. Тэгээ тийм санал ирэхгүй санал ирүүл мэдээж бас яаж хүлээж авах вэ? Оо тий санал ер нь бол ирдгэл тээ. Гэхдээ яг энэ цаг үеийн ч юм уу юм таарж өгөхгүй тэгэл нэг амжиж өгөхгүй нэг юмрхүү байдалтай байсаар юм байгаа. Дэлгэцийн юмр бол нэг явж чадаагүй байна. Цаашдаа мэдээж цаг зав нь гараад ч юм уу магадгүй тийшээ илүү хандах хэрэгтэй болох ч юм уу. Тэгэх юм бол тийшээ өсөөсөг орно л доо. Алтан ургийн чинь цус намайг дийлээ. Андми. Бүх тайсныг чинь би чамд тушаа. Харин одоо хар толгоогоо тушаа. Газарт ганц л хаан байх ёстой. Чингис. Ер нь жүжигчүүний хамгийн сайхан юм нь юу юм бэ? Ингээл яг тайзан дээр гараад дүрээ бүтээгээл ороод дуусаад хөшиг хаагдах мөчөөд юм уу? Зэрэгтэл дэрхийдэл босоод хаалга ташхан байт юм уу? Яг театрын жүжигчний сайхан юу гэдэг юм бэ? Ерөөсөөл театрын жүжигч нь чиглэдэггүй хүн бүх хүн болгоны ерөөсө хамгийн гол юм хөдөлмөрөө үнэлүүлэх, үр дүнгээ үр шимээ хүртэх гэж юм байна шүү дээ. Аа жүжигчдийн хувьд гэх юм бол сургуультууд тий болохгүй байгаа шаналж байгаа цавж байгаа найруулагч наадагч чи болохгүй шүү дээ гэхэд тэр авж байгаа сэтгэлийн өвдөлтүүд ч юм уу тий тэгэл баах юм ингэж давж туулсны дараа нэг чадан ядан нэг дүрийг ингээд гаргах гээд ингээд хичээгээд ажиллаад ирсэн тэр эцсийн байдлын маань тэр юм тэр дүрийг тий ингээд үзэрч үзээд шагнах тий халагдчихлаа ч юм уу үзэгчийн эргүүлээд өгч байгаа гэхц бол хамгийн том кап шүү дээ. Тэр л гоё шүү дээ. Ер нь ингээд л би бол жишээлбэл нэг юм том хүмүүс гэх юм ахмад хүмүүс одоо ингээд тийм мундаг хүмүүстэй ярилцахаар имэдгэлтэй буруу зүрх асууч байна гэдэг л. Тэр шиг одоо жүжигчд одоо бүр ингээд алтан үеийн дархлагдсан жүжигчд байна шүү дээ. Ийм жүжигчтэй нэг тайзан дээр гараад ингээд тоглох юм ямар үү гэдэг. Оо сүртмэр шүү дээ. Ерөөсөл ингээд нэг юм амар том юм хүч түлхээд байгаа юм шиг над за миний над төрж байгаа мэдрэмж л тийм хүч түлхээд байгаа юм шиг санагддаг. Сулгаа яг хамт ингээд тайзан дээр байж байгаа. Тэгэл цэрин давг байх ингээд хамт байж байгаа. Зүгээр байж байгаа л аюул хүмүүс тий. Байж байгаа л сүрдэн байж байгаа. Энэ хүн байж хахад би алдахгүй юм байна гэдэг мэдрэмжийг бас авдаг. Тийм үү юм шиг тий. Би байсан бол ингээд над руу ингээд юм хэлээл ороод ирвэл баг үгээ мартгарч юм шиг юм мэдрэмж төрөхөд байхгүй. Тий паникэнд орнолт ч тэгээд яванда дасаад ер нь их гоё мэдрэмж тэр хүмүүстэй ингэж тэр байх боломж олдож байгаа. Асуулах суралцаал ингээл хэлхээ холбоо явчихжээ л та тийм. Мариу ур тоглолтог тийм. Аа тийм. Ер нь их авьяастай хэрэг гэжсэн. Аа миний бодлоор нэг хэсэг юм жоох юм паник эргэлзээнд орсон. Аа нөгөө жүжигчин болно гэж явж байгаа хөгжимчнөөс сурчлаа штэ. Аа. Тэгээ хөгжимдөө жоох юм дурлаад ингээд. Тэгсэн чинь биш. Тэгээ хөгжмөрөө ингээд яваад
дуу хөгжим багш мэрэгчлээ байхгүй. Тэгээд ингээд тэндээ очоод эхнэртэй болоод ингээд урушаа хуршуу өр Монгол руу гэж ингээд тоглолтоор их явдаг гэсэн. Тэгээд тэгээд танилцаад эхнэртэй болоод манай эхнэрт орондынх Дорнод аймагт очиод 10 жилийн сургууль багшлаад ингээд яг ингээд байж байгаа нэг асуудалтай тулгарсан л та. Юу хийгээд байна аа? Чи яг юм хийж явж байгаа юм чинь яг чиний эндээс чи жаргалтай байж чадчихна уу? Тэгээд энийг чи жаргалтай байж чадахгүй бол гэр бүл чинь жаргалтай байж чадахгүй ч юм уу? Тийм эргэлзээнд ороод за тэгвэл чи хамгийн сайн юм хийж чаддаг юм чи юу ингээд бодлоо? За морин урд тоглоё. Морин урд амдэрлээ зориулсан. Морин уурыг нэг номер болгоод явж байгаа. Мундаг уран бүтээлч гайхамшигтай тоглоочтой яж би юм биш шүү дээ. За, ардын аз уурыг хөөмийгээл бас ингээл хөөми багасаа ингээл оролтоо сурсан. Гэтэл үнэхээр мундаг гайхамшигтай хөөмчд байна. Аа, бүжиг хөдөлгөөн оролдохгүй ш оролддог. Тэгэл зураг зургийг хэр бас оролдохгүй ш зурдаг. Тийм ингээд бүгднийг ингээд нэг юм оромдоод оромдоод хайцсан ч юм шиг нэг тийм мэдрэмж аваад ям сэтгэлээр унсан л та. Тэгж байж байгаа ер нь би жүрчин болно гэж бодож байсан юм чи тэрүүгээрээ явъя гэж. Хитртэйгээ ярилцаа шийдвэр гаргаад 14 онд Сүйс руу орж ирээд Сүйс сурж байгаа оюутны төрөлд явцгаана. Миний тэр бүх оролдож явсан юм бүгд ямар их хэрэгтэй, ямар их үнцэнтэй гэдгийг тэнд амар ойлгосон. Ер нь яг тийшээ орох гол өөрийгөө бэлдээ. Ер нь тийм л юм шиг байгаа юм. Хүний тарих хэрэг кодлдог бол тийм кодтой байсан юм шиг. Баагаар бэлдээл юм ингээл явж исэн. Тэгэл яг чухал хэрэг нь гарах үе. Үнэхээр хэрэг болсон. Одоо надад одоо юу гэдэг чинь те хамгийн гоё мэдрэмж өгж байгаа юм тийм шүү дээ. Ядч те өөрийнхөө өмчний өгчмөг аваа бариа тоглолчин. Ядч өмсний яг язгуур уулгаар хоолоогоороо багасгаас гоё дуурч чадна те. Тэр л миний одоо бусчмжтээс жоохон ялгарах онцлог гэх юм бол тэр байгаа хэрэг. Тэгээ ер нь өөрийгөө олцсон шүү дээ. Тэг ингэж явж чад нуу нэг ингэдэг шүү дээ. Нөх хүмүүс чинь 4 жил сураад хэдэн жил сурч ирсэнаа. Шал өөр мэрэгчлэр ажилч тий. Тэгээд ингээд яг саяны таны өгчин юу гэдэм бэ? Өөрийгөө хайж явж байгаад яг ингээд олцсон хэлбэр юм болов уу? Харин одоо алхгод л яваад ахшиг юм. Хичээгээд. Гэтэ ер нь угаасаа бол ясны жүжигчин л байхаар юм шиг гэр бүлийнх нь бас жүжигчэд гэхээр тий. Тий. Манай аав жүжигчин, ээж бүжигчин гэдэг угаасаа урлагийн тагоноос хашааж гав шат харгуул. Таасаа өөрөө хэлээдсэн би айгуу завгүй гэд. Тий. Гэтэ бол гэр бүлтэй бас хангалттай. Цаг зав гаргадаг хүн шиг харагцсан. А хүү охин хоёртой. Тэгээ мэдээж л хүний хамгийн хүний хамгийн гол зоригтой болох юм чинь ерөөсөл үр хөвгт шүү дээ. Би бол юу гэдэг чинь урд нь гэр бүлтэй болох ч юм уу зүгээр ингээл хийсэл явж идэг. Тэгээ залуу байж байгаа л гэр бүлтэй болол яг гол зориг гарч ирэл. Эхлээл хүүгээ хараал, араас нь охиноо хараал. Тэгэл энэ чинь хүний амьдралын зориг болчих. Юуны төлөө явж байгаа нэг гэж болохгүй. Би эн зүйлийг би хийж чадчихэж би аз жаргалтай байна. А тэгвэл миний гэр бүл аз жаргалтай. Би ямар ч өөр өөдөндөөс кап авдгүй аз жаргал авдгүй ямар нэгэн мэрэгчлэр юм ажиллаад бухимдалтай ингээд гэртээ очиод байвал хэцүү шүү дээ. Ер нь бол байгаа бүхэл залуу гэр бүлүүдтэй адилхан тэгэл яг л ачлахын л хичээгээл. Тэрийг бас алдагдахгүй гол шугамаа болгочихсон гэр бүлээ яаж тэгээ яаж шугамаа алдахгүй авч явах уу гэдэг юм ал гол болгоод явж байна л да. Одоо ингээд юунд орно те нүүр будах та. Айгүй юм нүүр будаг ихтэй юу байсан? Энэ одоо жүжиг. Тийм нэг зохиолчийн гол. Зохиолчийн гол онцлог нь юу гэсэн тэр байхгүй. Манай зураач одоо бас анхныхаа бүтээл дээр бүрэн хэмжээний бүтээл дээр ажиллаж байгаа. Сквотер ах юм ч гэсэн гол эскиз нэг гаргаж өгдөө тгийж гаргаж өгсөн учраас эскизэн дагуул бүх юм идэнэ. Тэгэхээр мекап нүр будаг их шаарддаг. Сүүл ер нь би ингэж анзаараад байна уу? Сүүл үе яваад энэ жүжгүүд тий ромер шүлэтээ дээр дахиад тавихтаад айгүй юм хурц шийдэлтэй. Тэ одоо энэ тоглоомчдын дүр төр хувц эдрэг харахаар бас ингэдэг айгүй тийм тод хурц юм. Заагаадаа сүүлийн үеийнхүү ер нь одоо театр ийм байсан уу? Ер нь театр дэлгэц хоёрын ялгаа л энд байгаа. Дэлгэц бол илүү энгийн байх хэвээр. Энгийн байхыг шаарддаг. Усач тэр олон нэгтэршилтэй нарийн камераар ингээд авахаар тэнд илүү дутуу зураас бодох байж болмоо хальтай. А театр бол бид нар одоо чинь дэлгэцэн дээр үүд камерын дээр ч үүд одоо тийш харах хэвээр зүгээр ингээд үдээр харчиж болж штеп. А театрт бол заавал
ийм халт ч юм уу. Ийм том үйлдэлүүд хийж байгаа юм шиг. Тэрийг дагаад мэдээж ховцсон. Мейкап нь тийм л хэвчээ. Энэ бол театрын бас нэг дүрм байх. Бодоггүйгээр театр дээр гарч ирээд тоглох юм бол амар сонир харагдчих. Амар сонир сүргүү харагдчих. Тэгэн. Тэ. Аха. Ер нь ингээл нэг будаал шунтлал хувцсанараа өмсчгөр нэг өөр мэдрэмж. Оо тэр чинь шал өөр. Аха. Сэтгэл хөдлөл тэр чинь ингээд тэр хувцсыг өмсөөд нүрэ будаад ингээчгэр өөртөө итгэл. Тэ. Ингээд өөрийгөө толинд харахад ч гэсэн. Тэгж өөрийгөө итгэж өмшүүлж штэ. Тэр мэдрэмж чинь л гоё штэ. Энэ театрын хамгийн гоё юм нь ерөөсөл нийлжээж бүгд тэрэ нэг ганцхан жүжигчин ажиллаа дүрийг гаргаж үзүүлээд байгаа юм биш үү? Арийн албын жүжиг тавих юм болж байгаа. Бүх арийн алб үйлдвэрлэл одоо ингээд манай тэнд үйлчлэгч үзэжтэй хүлээгээл тий энэ поёныг цэвэрлэл байж байгаа ч. Энэ чинь үрдлэг ингээд бид нарыг тайзан дээр гарах боломжийг олгож байгаа нөхцөл байна. Жүжиг эхлэхээс хэдэн цагийн өмнө бэлдчих вэ? Жүжиг эхлэхээс өмнө нэг цагийн өмнө ирээд бэлдсэн байж байгаа хэвээр байна. Нөгөө бүдэг энд орох хэвээр. Тэгэхээр бичдэг хөвөл. Аа. Ари алба гэж бас нэг нөсөр юм биш үү, тийм. Хичнээн юм бид. Тайзан дээр одоо жишээ нь тоглоомч жүжигчин дээр тайзан дээр яг үг текст аваад хилээд дүртэй гарч байгаа аа 4-5 уран бүтээлч байлаа гэж бодъё л доо. Тэгэхэд ард нь олон хэсэгт орж байгаа хүүхд залуучууд оюутнууд байна. Аа дээрээс тэр галерейн дээрээс тайз дэшин доош нь буулгаж байгаа хүмүүс, тайз яналж байгаа хүмүүс гэдэг одоо гараад үг текст хэлж байгаа 5 хүний ард л 30-40 хүн байж байна. Таны өмнө тоглож исэн дөрүүдээс жүжгүүдээс энэ тоглоомчдын онцлог нь юу юм бэ? Тийм өмнөх дөрүүдээс бол маш ялгаатай дөрүү. Тэгээд ийм дөрүү дээр бас ажиллаж үзэж байгаа даа би азтай багхгүй. Нэг ийм одоо жишээ нэг юм багхгүй. Манай ялт ах байна. Гэрэлс үх ах. Би ч ингэж хүндэлж авдаг ахнаар уу штэ. Тэд нартгээ гарангуйта тайзан дээр тэд нэрийг ингэж эхэлж байгаа. Ой маа. Нааш таш. Дүрээрээ. Тэгэхээр энэ дүр бол магадгүй өмнө ажиллаж исэн дүрүүдээс илүү надад намайг ингэж урагш нэг алхуулж байгаа дүр багчаа. Задарч өгч. Тийм, найруулагч маань тэгээд энэ дүр маань энэ хоёр нийлээд намайг ур чадвар юу гэж юм уу? Эсвэл бол нэг жоохон ч гэсэн юм урагш алхалт бол хангалттай хийж өгч байгаа ч. Театрыг зөрийн ирдэг үзэгчтэй та юу ч хэлхийг хүсдэг үү? Эсвэл нэг зориндоо гэд нэг бодоол яваад байдаг хүмүүстэй ерөнхийдөө үзэгчтэй танд гэж үүж хэлэх. Аа. Театр бол ер нь ариун сүм гэж ярьдаг шүү дээ. Кино театр орох, драмын театр, эрдэмийн театр орох бол шал өөр ялгаатай шүү дээ. Тийм, театрт дөрж ирэх гэж байгаа үзэгчтэд хэлэх юм бол одоо ирэх гэж бодлого явж байгаа хүмүүст танд гэж хэлэх юм бол та хэрвээ магадгүй хэтрхий их юм бодоод байна уу те? Аа. Өөрөө өөртөө ярилцах шаардлагатай байна уу? Өөрөө өөрийн хөндлөнгөө сарах хэрэгтэй байна уу? Тийм үе асуудал тулгарч байгаа бол зүгээр театрт үргэлж. Тэгээд та хөндлөнгөөс нь одоо байгаа энэ нийгмийн хар тэнд байгаа өөрийгөө хар. Ер нь бол тойлдох бол тойл тусгаж хэлж болно тийм. Аа, байнга ирдэг үзэгчдээ бол театрын байнга үзэгчдээ байгаа шүү дээ. Театрт байртай байнга ирдэг. Ингээл тоглож явахад яг өөрийнхөө суудаг сандалт суудаг. Аа, бүр тийм. Тийм, яг өөрийнхөө тэддгүүр нь тэддгээр сандалт суудаг тийм үзэгч. Тэр үзэгчтэй бол зүгээр л та нар бол хайр шүү гэж хэлсэн. Хайртай шүү. За. Тэгээ бидний урилгыг хүлээж авч бас сайхан яриа өрнөн дэлгэлсэн танд бас маш их баярлалаа. Уран бүтээл өндөр амжилт хүсье. За баярлалаа. Амжилт хүсье.